За, 5 дүүз гэдэг бол 80 гаруй залуу. Тий. Оролцсон барилдаж байна. За, тун цөөхөн гэсэн үг шүү. 80 залуу гэдэг бол. За, 6 дахь дүүзээс бол сумын начингууд, цаашаа бол сумын заанууд. За, аймагуудын баяр наадамд шинээр цол хүртсэн. Улсын баяр наадамдаа бүртгэлээ бол залуу бүртгүүлсэн мөхчүүд хэдэд харагдаж байна. Тийм байна. Мөнгөн зууж харцгаа үгээс эхлээд. За, Монгол Улсын гавьяат тамирчин Дархаа аварга Намсаражийн Батсуурийн барилдаан энэ их Цэнгэл баяр наадмын баруун ямагнай Өвөрхангай аймгийн залуу Хөглөө Жаргалтай онол таарсан. За, Бүрд сумын залуу Хөглөө Жаргал бас 1997 онд төрсөн гэж юм тэгэхээр. Чөлөөт бүхий олон улсын хэмжээний мастер. Аа, тэр Хөглөө Жаргал юм байна тий. Бас энэ за Мулган аймагтай барилдаж чад. Улсын баяр наадамдаа зодоглож байна. За, нэгэн давааны дундуур бол бид тэр бас аймагуудын баяр наадмыг бас тоймлож үзэгчдэд бас дуулгах болно. Зүүн талдаа дунгуйлагчдад мэхээ гүйцээлээ. Увс аймгийн Ховд сумын арьяат Монгол Улсын гавьяат тамирчин Монгол Улсын дархан аварга Намсрай жувийн Батсуур Ховд аймгийн арьяат залуу Хөглөө Жаргалаар нэг давлаа. Өмнөх 1024 мөхийн барилдаанд аварга маань үд шүүгийн нүрт үлдэж өвдөг шор байсан бол энэ жил барууныг магнааж босч ирлээ. 2016 оны 1024 бас дөрвөн сайхан зантай барилдаж давж байсан. Даваад бүрд угаслан дунж байсан. Эрхэн баяр аварга маань Төв аймгийн арьяат сумын начин Чадраа балаар нэг давлаа. Хоёр давлаа тийм ээ. Хоёр давлаа. За, Монгол Улсын дархаа аварга Хөдөлмөр Баатар өсөх хоёр давсан. За, зүүн талдаа сэнжигэн дээрээс гут татаад Монгол Улсын гавьяат тамирчин дархаа аварга Намсаражийн Батсуурь хоёр давж байна. Монгол Улсын Арслан Мөнхбаатар хоёр давсан. Ховд аймгийн харьяа сумын зан Батсайханар хоёр давж байна. За, Орхонбаярт Нацаг Отонхой зоож Аранхай хайрхны нас залуухан сумын зан таарсан байна да. Барилдаа. За, гавьяат тамирчин дархан аварга Батсуурь улсын начин Сэр одыг амласан шилд зайлж татаад Монгол Улсын гавьяат тамирчин Монгол Улсын дархан аварга Намсраажийн Батсуурь гурав давж дөрвийн даваанд сумын зан Бат Эрдэнэтэй Бат Эрдэнэ дархан аваргын амд гарахаар болж байна. 2022 оны улсын баяр наадамд бол 17 бөх одоо аймгийн цолоос улсын цолонд хүрж байсан төвөгтэй 2016 онд 18 улсын цолтой бөх. Одоо хамгийн олон цолтонд хүрсэн бол 18 онд болж байлаа. Аймгийн цолоос улсын цолонд хүрсэн. Одоо улсын начин харцаг болж байсан гэсэн үг шүү дээ. Хамгийн олонд улсын начин төрсөн 2001 онд 17. 17 тий. Тэгээ дараа нь хэдэн онд билээ 14 начин төрсөн. Энэ жил бол тэгж их олон улсын начин төрөхгүй хаа. За, Увс аймгийн Ховд сум Ариас Сүлдвийн тамир спорт Хямон Construction компани бөх Монгол Улсын гавьяат тамирчин улсын дархан аварга Намсрааживын Батсуурь аварга хамгийн түрүүнд дөрөв давлаа. 22 секундэд давлаа. За, улсын баяр наадамд дөрвөн удаа түрүүлсэн. За, Батмагнай Арслан давлаа да. Тэр цаана. Аймгийн зан Тойч. За, энэ улсын зан цогцод улсын харцаг лаа очроор тав давж шүгөрлөө. За, баруун талдаа хөмөрсөн улсын гарьд Баатар барилдаан. Улсын гарьд Батөршийн барилдаанд үргэлжилж байна. Монгол Улсын дархан аварга Намсраажийн Батсуурь хоёрын барилдаан Батсуур дархан аваргын хувьд бол давхар шуудагны барьцаанд хүрсэн барьцны хувьд бол нэлээн давуу байдалтай болсон. За, улсын гарьд Батөршийн хувьд бол одоо өнөө жил 41 настай өнгөрсөн жилийн улсын баяр наадмаар бас шөвгөрсөн. Олон жил одоо барилдсан туршлага ихтэй биеэ их сайхан авч явдаг хөдөлмөрч одоо ийм бөхөө.. За Монгол улсын хүчит арслан Бачаргалын Ганбат арслан бол одоо энэ Бат-Оршихыг бас нэлээд шахаж шаардаж одоо бас бүхий бэлтгэл сургуулилтыг хийх гээд анхаардаг, ач холбогдол өгдөг. Улсын өсгөдөр начин Түмэн Дэмбэрэл улсын начин Сосор урам нарын барилдаан дээр цаа талд үргэлжилсээр явна. За Сугандан Сэжээ голлоо түрээд дайрчихлаа мөргөөд дайрчиж байна. Монгол улсын гавьяат тамирчин Монгол улсын дархан аварга Намсрайжавын Батсуурь улсын гарид Бат Оршихоор 5 давж шөвгийн 32 шалгарч үлдлээ. За хавираа чиг оновчгүй тавираа боллоо. Одоо барьсан муутай хавирсан тэн тэрний голлоо нөмрөө дайрчиж байна. За ер нь нааж хавирах л одоо юм боломж бодолтой байсан байх та. Боломжийг олгосонгүй. За улсын гарсан Содномдоржийн давсан барилдааныг харуулсан. За Монгол улсын дархан аварга Батсуурь зүүн талдаа нааж авираад алсын сөвөөний барьцаанд хүрээд зүүн сугандан сэжээд мэхээ гүйцээгээд авлаа. Дархан аварга Батсуурь улсын харьцаг даш хоёрын барилдаан харин баруун талаар анзалгаж барилдахаар болсон юм байна. За аваргын хувьд тэр хайрцаг тэр эрүү шанаа хаана байрлаж байгааг та бүхэн харж байгаа байх. Батсуурь аваргын компьютер одоо айхтар ажиллаад. Аймар л байна да. Бүх тооцоог хийгээд нуруугаараа дараа яг голлож дараад байна. За сугандан шижээж явсан шүү. Бяртай байгаа шүү. Гэхдээ аварга бол бас аварга шүү дээ. Толгойг нь ургалаад дараад чирнэ гэнэ. эсрэгээрээ тий. Одоо тойроо чирэх юм болоо. Сугандан шижлээ. Гараад ирлээ дээ. Хажуу тийшээс ирж гарч байна. Дээшээс эцэн бол балархаар байна. Тий. Хажуу тийшээ ингэж золгож гарч ирлээ тий. Давхар угаа золгож сэжиж байна. Нарийсгаж. Тий. Энэ жил их сайхан бяртай л байгаа юм байна да одоо тааш гарцгаын үед. Орхонбаяр Арслан Төвшин төгс начин хоёрын барилдаан бас хараахан золгоор очиж чоогүй байгаа юм байна. За Батманганы Арслан Бат-Өлзийн хоёр жил их цэмбэлзэл их хурдан долоод аваа явчлаа та. Тэглээ. За дахимдах гээд барьцааллаа. За тэр цаана. Барьцан муутайхан юм байна да шарцгийн хувьд. Барьц хадарлаа хоёр бүхийн барилдаан. Эгэм рүү нь мөргөчөөд хайрцаг их доор байна л да аваргын. Тэр бүр доош шигдэж энэ золгоо тань тий. За хөөгөөд явсан шүү таш гарцгийн хувьд. За долоогийн даваанд чинь 3 бүх ам байгаа шүү дээ. Аваргаас одоо их шалтгаална. Хэрвээ одоо даш давах юм бол Орхонбаяр Батмангнай Бат-Өлзийн 3 ам авах гээд шүү дээ. За сугадлаа. Хай саяны хөнтрөө яв. Сая хөнтөрсөн. Сая хөнтрөөд алсан юу авсан бол тийм ээ. Зүгээр хөнтрөөд ард нь гарчиж болохоор. Одоо тагнуулууд нь хажууд нь байна. <laughs> Тэг ингээд барилдаж байгаа хүн чинь бас янз бүрийн юм хүнд ярихгүй. За шахах татаж явсан дутуудлаа. Зүүн хавираа ирэх бололцоотой доо. Одоо хавирсан тий. Аа яа яа. Нөгөөдөхийг дарах. Баруун хөлөг үнэхээр мэдрэмжтэй авч. Бата хавирсан! Өөр. Зүүн талдаа яг тэр гарааны татаад татчлаа штэ тий. Тэг. Гарынхаа үзүүр дээрээс. Жоохон хөлийн гიშгэл муу байна л да Дашгарцгаая. За нэг үнэн зоригт ч юм байна дээ. За Монгол улсын гавьяат тамирчин Дархан аварга Намсрайжийн Батсуурь улсын харьцаг дашаар долоо давлаа. Одоо энэ хүний долоо давсан 1024-д барилдсан амжилт үзүүлэлт бол одоо өстэй хол өстэй тийм ээ. Тэгээд За даваа сэрэнгийн алтан зожил дээд формтой байгаа. Хавираа салсан мундаг аварга. Мундаг аварга юм аа. Ай яа 39 настандаа долоо давлаа шүү дээ аваргын хувьд. Үнэхээр одоо бас ханахгүй шүү дээ гэдэг чинь чинь хандаг аварга. Яг ингээ хавирах гэсэн байх. Тэрэн дээр зөрүүлээд хавирсан. Тэгсэн чинь Тэгээ шилэн дээр нь дараа доош татсан. Тэр гарынхаа үзүүр. Тий. За их харамсаж явах шиг байна. Даргагүй те тийм ээ. Зааны даваанд бас дахиж гарч ирнэ гэдэг хэцүү. Тий. За, Увс аймгийн Ховд сум харьяа Сүлдвийн тамир спорт руу Хямон Констракшн компани Монгол улсын гавьяат тамирчин улсын дархан аварга Намсрайжавын Батсуурь улсын харьцах ташаар 7 давж шөвгийн 8-д үлдлээ. За, одоо аварга хэнийг авах вэ? Нутгийн бүх энх саруулыг авч болдго юм болоо яадаг юм бол? Ийм мундаг аварга штэ. Мундаг аварга юм аа. Өөр шилэн дээр нь дараал явчлаа тий. Дарынхаа үзүүрээр шилэн дээр нь дараал татхад л зулраад л өөрөө. За, Завхан аймаг бол их олон сундуйживтай одоо улсын заан цолтонгууд байдаг. Хөндлөн сундуйжив, улсын заан сундуйживууд гэдэг одоо бас олон алдар цолтой авагчуд бол Завхан нутгаас одоо төрж гарсан байдаг. Завхан аймаг бол бас л эртээр байсан алдар цолтой олон сайхан бөхчүүд төрж гарсан. Аан улсын өрсөн Орхонбаяр аймгийн начин Сундуйжив хоёрын барилдаан тодорхой барьсан өрөөгөө түхэр завсарлаж байна. Улсын дархан аварга Батсуурь сөрж тахимдлаа. Монгол улсын гавьяат тамирчин Монгол улсын дархан аварга Намсрайжавын Батсуурь улсын өсгөдөр начин Энх саруулаар тахимдаад рагшаан суулгачихлаа. 8 давж их шөвгийн дөрөв гарч үлдлээ. За, Увс аймаг бол одоо сайхан бас улсын заан цолтой бөхтэй боллоо. Монгол улсын заан Лавгсарангийн Энх саруул заан. Монгол улсын гавьяат тамирчин Монгол улсын дархан аварга Намсрайжавын Батсуурь 1024 бүхийн барилдааны их шөвгийн дөрөв гарч үлдээ төрийнхөн 9 хөл цагаан дугаан тойрч явна. За, өдөр жишээ Үлээвэр найрал хөгжмийн аялгуун дор шөвгийн дөрөв шалгарч үлдсэн аварга арслан хоёр зааны барилдаан гарч ирлээ. Лав гэрэл тийшээ гүйхгүй. Лав гэрэл том цолтой бөхтөр очиж том цолоо дагаж явна шүү дээ. Арслан дээр очино. Бөхийн сонгосон газар очиж барилдана шүү дээ. Тийшээ гүйгээд явчлаа. За, дархан аварга Намсрайжавын бас элэвгүй сайн тайлаад өгч байна. Аа. Аа. За, түрүүнд хэлсэнчлэн тийм ээ, хамаг Монгол багт нэг дор байсан. Ингээд улсын баяр наадамд 9 давж Монгол улсын арслан цолын бусдыг авлаа. Ард түмэн арслан болооцой гэж хүсэж байсан. Наадмын өмнө одоо арслан цол авнаа гэж яригдж байсан. Ингээд өөрөө 9 давж ардын төрийн наадамдаа 9 хөл цагаан дүн 9 давж Монгол улсын арслан цолын бусдыг хангаж байна да. Өөрөө ингээд арслан цол. Хүүхэд өөр нэг шүү дээ. Ард түмэн тэгээд одоо бүр аварга болно гэж одоо ерөөсөө шүү дээ тийм биз дээ. Бас аваргадаа их баярлж байна. Бас аваргадаа одоо маш их баярлж байна. Бас аваргынхаа одоо залаанаас нь альз авч ирсэн шүү дээ тийм ээ. Увс аймгийн 100 жилээр тэмдгээрээ сайхан альз авч ирсэн тийм.